USDT ERC20 аргаар Turbo Trading Pack худалдаж авахын тулд сонгосон багц дээрээ худалдаж авах дээр товшно уу. Төлбөрийн арга сонгох цонх нээгдэнэ. Боломжит төлбөрийн аргуудаас USDT ERC20-ыг сонгоно. Төлбөрийн арга сонгосны дараа баталгаажуулахын тулд бүгдийг хүлээн зөвшөөрөх дээр, дараа нь худалдаж авах дээр товшно. QR кодтой төлбөрийн цонх нээгдэнэ. Яг заасан дүнг заасан хэтэвч рүү шилжүүлнэ үү? Гар аргаар эсвэл гар утасны хэтэвчэндээ QR кодыг уншуулах замаар. Төлбөр амжилттай хийгдсэн бол дараах мэдэгдэл гарч ирнэ. Боллоо. Та Turbo Trading Pack бүтээгдэхүүний төлбөрийг USDT ERC20 аргаар амжилттай хийлээ.